За сайн мэцхэн та бүхэнд өнөөдөр мэндийг хүргэе. За бичлэг бол одоо группт орчихсон байгаа. Та бүхэн бичлэгийг үзээд энэхүү одоо үсгний хадуудлуудыг маш сайн сурсан гэж найдаж байна. За үүн дээр бидний хамгийн гол анхаарах зүйл маань юу гэвэл энэ лаудтай үсгнүүдийг лаудгүй үсгнээсээ ялгаж дуудах ба за монголчуудын нэг бэрхшээлтэй тал нь юу гэдгийг дуудлагын дээр лаудтай үсгнүүдийг одоо лаудгүй үсгнүүдээс ялгаж дуудаж чаддгүй. Тийм учраас энэ дээр анхаарч та бүхэн маань ахин ажиллаарай. За үүнээс гадна бид та бүхэндээ энэ хүү үсгийн тэмдэглэгээний ард талтанд дуудлагын авиа цэн тэмдэглэгээнүүдийг бүгд ингээд оруулсан байна. За тэгэхээр авиа цэн тэмдэглэгээнүүд маань юунд хэрэгтэй гэдгүү гэвэл бид нэр портер бүгдээр нь одоо үг эвлүүлээд уншихад авиа цэн гээр ингээд холбоод өгсөн байдаг. За эдгээрүүдийг зөв чижилчих юм бол авиа цэн дээр ядрах юм ахгүй тухайн үгнүүдийг зөв дуудаж сурчдаг. За дөнгөж хэл сурж байгаа хүмүүс маань одоо өөртөө төхмөр монгол хэлний дуудлагатайгаа ойролцоогоор ингээд үсгэндээ тэмдэглэж аваад энийг дуудаж эхэлдэг. За гэхдээ эдгээрүүдийг бол бид нэр зөвлөж өгмөөргүй нь ягаад гэвэл эдгээр дуудлагууд маань өөрсдөө нэлийн одоо асуудалтай ягаад гэвэл эдгээр үсгнүүд нь ахиад нийлэмжээрээ өөр үгийг бүтээхээр болохоор бол буруу дуудагдаж их модон сонсогддог. Тийм учраас та бүхэн болж өгвөл авиацын тал дээр энэ авиацын тэмдэглэгээр ажиллаж эхлээрээ. За үүнээс гадна бид хэд та бүхэндээ ийм дүүдэн гээд вебсайтыг санал болгосон байгаа. За энэ хөө дүүдэн гээд вебсайт маань одоо муу багшаас сайн вебсайт байгаа. Ягаад гэвэл энэ дээр одоо бүх танд хэрэгтэй мэдээллүүд тухайн үгний талаарх мэдээллүүд нь орсон байдаг. За хэвэл одоо жишээлбэл нэг үг одоо хайлтаа жишээлбэл энчүүлдэг хүн гэдэг үг хай. За энчүүлдэг хүн гэдэг маань бол уучлаарай гэсэн герман үг бахан байна. За энэхүү үг маань яг яаж дуудагддггүй те яаж дуудвал яаж үгээр таслуул амархан дуудаж сурах уу гэдгийг хэлвэл эндээс харъя. За энчүүлдэг хүн гэдэг маань им үг бахан байна. Feminim. За түүнээс гадна нэр үг бахан байна. Substantive. За häufig хэрэглэдэг бах. Нийлэн ярианы хэлэнд бол häufig хэрэглэдэг бахан байна. За ингээд зөв бичлэлт нь бол entschuldigung буюу entschuldigung гэж ингэж бичигддэг бахан байна. За bedeutung гэдэг нь бол одоо тухайн үгний тайлбар ямар утгатайгаар өгүүлбэрүүдэд орж болох уу гэсэн тайлбаруудыг энэ дээр нэгдүгээр утгын A, B, C утга одоо хоёрдугаар утгын А, Б гэдээ ингэж явсан байна. За үүнээс гадна энэ синоним буюу одоо тухайн үгтэй ойролцоо утгатай үгнүүдийг энэ дээр бичсэн харагдаж байна. За үүнээс гадна тухайн үг нь одоо тий ялгалаар яаж хувирдгийг гэдгийг харж болох юм байна. За үүнээс гадна дуудлагыг бас бүгдээрээ шалгаж үзэж болно. За энэ дээр энчүүлдэг үг гэдэг дээр үг дээр одоо өргөлт авч जैन. За одоо би дуудлагыг шалгая. Энчүүлдэг үг Entschuldigung. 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 За тэгэхээр энэ дээр бол муутай шпрахлаг буюу яг төрслөх хэлтэй хүн өөрийнхөө хоолоо бичээд энэ дуудлагыг одоо тавьсан байгаа. За тэгэхээр эдгээрүүд нь бол маш чухал хэрэгтэй вебсайт ч үг гэдгийг би анхлан тэмдэглэмээр байна. За бид нэгэнт хожуу сурж байгаа гермалиг хожуу сурж байгаа учраас насан турш гисэн сурж байгаа учраас дуудлаган дээр бол нэлийн одоо бидний хувьд асуудалтай. За бид хэд бол энэ хүү авиа зүг хичээлээр бүх авиануудыг бол та бүхэндээ зааж өгнө гэдэг бол худлаа. Тийм учраас та бүхний амжилж гоох зүйл бол эдгээр вебсайтны тусламжтайгаар өөрсдийнхөө шинэ үг тэжлэл бол эдгээр вебсайтны тусламжтайгаар бол өөрсдийнхөө дуудлагыг сайжруулаарэ гэж зөвлөмөр байна. За бас дахиад хоёр дахь одоо зөвлөмж маань бол өбөрсөнг буюу энэ хүн юу байгаа шүү дээ. Google-ийн өбөрсөц байгаа. За энэ дээр бол бүх одоо дуудлагыг маш сайн юу яадаг дуудаж орчуулж өгнө. За орчуулахдаа бол монгол хэлэн дээр та бүхэнд тийм сайн орчуулж өгч чадахгүй учраас та бүхэн монгол хэлний өөрийнхөө төрлөх сэлбаруудыг буюу тал бичгийг хэрэглээрэй гэж зөвлөмөр байна. За тэгэхээр энэ бол маш чухал шүү. Тийм учраас нэг үгийг нэг үг гэлтгүйгээр бүгднийг өөрөө дуудаж чадахгүйгаар мэдэх юм бол яах нь вэ? Эдгээр одоо техникийн тусламжтайгаар бид нар яах нь вэ? Дуудлага сайжруулах нэ. За ингээд өсрүүгөө орцгоё. За эдгээрүүдийг бол та бүхэн өсгнүүдийг бүгднийг ингээд автоматар
юун дээр сонсчихсон учраас бичлэгээр сонсчихсон учраас одоо би та бүхэндээ энэ юугаар монголчуудад яг бэрхшээлтэй байдаг авиа зүүн талаар бэрхшээлтэй байдаг заримдаа анхаарах одоо эдгээр ихшгүүдийн талаар гэрүүлэгчүүдийн талаар зөвлөгөө өгье. За йот гэж бичигддэг хэрнээ тухайн энэ дээр бол одоо бүгдээрээ йот үсгийг харж байна. За йот үсэг мань йот гэж тэмдэглэгдэж бичигддэг мөртлөөс үгийн үгтэй ороод ирэхлээр үсгэд өөр үсгнүүдтэй холбогдож ороод ирэхлээр я ю яке юте гэдэг ингээд өөрчлөгдөд ороод ирдэг байх юм. За эл үсэг мань бол монгол хэлэнд эл монгол хэл гэдэг та бүхэн сонсч байгаа тийм үү нилээ хилээч хэрж бид нар хэлдэг. За тэгэхээр герман хэлэн дээр бол дэлега ди полицай гэдэг ингээд арай өөр өөр хэллэгээр хэлэгдэн. Тэгэхээр эдгэрүүд дээр та бүхэн мань анзаараад хэллэгээ засаад явах юм бол яах нь анхнаасаа хэллэгээ засаад явах юм бол агшин төвсөндөө бол та бүхэн ядрах юмгүйгээр германлаар ярьж чаддаг болох нэ. За эр үсэг байна. За эр үсгийг би та бүхэндээ доталт үзүүлээ. Консонантиш эр, вокаблер гэж байж гэн. За консонантиш эрийг вокаблерээс яаж алах вэ гэвэл консонантиш эр нь бол одоо үгийн хамгийн эхэнд буюу үеэр тасалснаас дунд нь орчихсон байж байгаа. За тэр нь консонантиш эр нь бол хоолон эр гэж ярьж байгаа. За тэгэхээр das hat fahren die kellnerin warum religion richtig büro гэд ингээд явах нь хоол ирээр дуудагдаад за vocabulary нь бол хэлний үзүүрээр буюу дуудагддггүй сонсогддггүй ир байгаа. Verkäufer, Kellner, Musiker, Messer, Lieber гэдэг ингээд сонсогддггүй. За ийм ирүүд байна нэ. За үүнээс гадна V гэсэн юм. За V гэсэн мань бол зарим тохиолдолд F-ээр дуудагдаад зарим тохиолдолд V-ээр дуудагдчихдаг. За жишээлбэл энэ дээр би F-ээр дуудагдчихж байгаа жишээг харж байна. Vogel тийм үү? F-ээр дуудагдчих. За тэгэхээр эдгээрүүд нь заримдаа сонсогдохоор F-ээр сонсогдоод хүмүүс заримдаа F-ээр бичиж байдаг. Тийм учраас та бүхэн мань эдгээрүүд дээр анхаарат F энэ дээр болохоор fenster гэж за энэ дээр адилхан дуудагдчихвал тэгэхээр эдгээрүүд ихшгүүд дээр болоод нэш дэвлэгчүүд дээр болоод нэлээн анхаарах нь байна. За X, Y, Z-үүд бол дандаа гадаад үгэнд хэрэглэгддэг үсгнүүд байна. За тэгэхээр das Taxi, das Yoga, das Handy, die Zitrone гэд ингээд за Y гэж тэмдэглэгдсэн мөртлөөс E-гээр дуудагдчихвэн Yoga, das Handy гэд ингээд дуудагдж байгааг харж байна. За одоо энэ дээр бүгдээрээ ихшгийн нийлэмжүүдийг харж байна. За энэс өөр зөндөө олон ихшгийн нийлэмжүүд байдаг. Гэхдээ энэ дээр бол чухалчилж та бүхэндээ онцгойлон за иймэрхүү тохиолдолд хэвчлэн байдаг шүү гэдгийг би харуулж байна. За ха усэг маань хээгээр дуудагддаг бахан энэ үгийн дунд орохлоор гэйн, сэйн, өөнэ гэд одоо цаавчлараа хээгээр дуудагдахгүй үгийн дунд орохлоор дуудагддаггүйгээр ордог байх нь. За энэ дээр бол г хэйн, с хэйн гэж уншихгүй ба г ин, с ин, о н гэд ингэж хаан дуудагддаг байх нь. За т с ц х болохоор чэгэр дуудагдаж явна. Дойч. За с ц х болохоор шэр дуудагдана. Шоколад. За ц к болохоор кагаар дуудагдана. Тэ хугсаг. Тэ хок гэд ингэж дуудагдана. За ц х болохоор зөөлөн хээгэр дуудагдаж байна. Их das Buch, die Milch гэд ингэж дуудагдана. За онцгой тохиолдол бол гэгэр дуудагддаг. Six. За энэ дээр бол гэгэр дуудагдаж байгаа сонсогдож байна. За S үсэг бол P-тэйгээ урд орчлоор ишээр дуудагдаад явна. За харин Spiegel, Spinne, Student, Stuhl, Stift гэж орж байна. За P-F нь бол F гэд одоо нөгөө дээдлийн шүд маань датлыгаа уруултаа нийлээд Fahne. Тэ ап фол гэд ингэж орж байна. За энэ дээр бол монголчууд маань нэлээд п гэж дуудахад пане, апфол гэд ингэж дуудаад байдаг. Тэгэхээр апфол фане гэд ингэж өөр одоо хавь сонсогдож байгааг та бүхэн маань харж байна. За хэвлэн фане гэдгийг юун дээр Google-ийн дүүдний translation дээр нэг турших гад үзье. За энэ дээр бол бас нэлээд онцгой үг учраас маньяч дуудагддаг байна харин. За ди фане буюу яаж вэ нөт им үг байх нь вэ субстантив нэр үг байх нь вэ нэр үг болохоор томорч нь. За
За фана гэдэг маань хайрлын тав гэсэн үг. За ингээд энэ утгууд маань бүгд эрт орсон байна. Дуудлага маань хаана байна уу? За дуудлага маань энд байна. Фана. Фана гэдэг ингээд нэлээ хүчтэйгээр дуудаж байгаа. За бид нэр дөнгөж сурж байгаа хүмүүс учраас жоохон одоо нэлээ хүчтэйгээр дуудаад ганцаараа байх тохиолдолд талент харж байгаа бүгд эрт аваа зүтэр ажиллаарэ. За хэшгийн нийлэмжүүд э и орхолоо аар дуудагдана. Айнштайн, айс, ай. И э орхолоо игэр дуудагдана. Гибит, кини. За умлаут а э у орхолоо хоймин, хойфен. За а у орхолоо ауге, баух гэж ордог байна. За умлаутууд нь бол одоо үгэнд орхолоо хари а умлаут, у умлаут, у умлаут эс За эдгэрүүдийг харъя. Кэсе, эпфел, дэлэфэл, шлүсэл, үбэгашунг гэд ингээд эдгэрүүд маань нэлээн өөр өөр дуудагддаг байна. За би үбэгашунг гэдэг үгийг зөв дуудаж юу хаад дүүдэн дээр шалгаж үзье. За та бүхэн маань грин даалгаурт болов эдгэр үгнүүдийг орчуулна. Мөн артиклыг олох хэрэгтэй байгаа. За тэгэхээр нэр үгнүүдийг артиклийн олно. Тэгэхээр энэ дээрээс Яг уу гэхээр бас дуудлага шалгаад явж болох нь байна. За уугашун гэдэг үгийг харъя. За дүүдэн маань нэлээн одоо анмелтэн буюу өөрийгөө бүртгүүлж ороагүй тохиолдолд төлбөртэй сайт учраас их рекламууд гардаг та бүхэн харж байна. За эдгээр рекламуудыг одоо утаснаас орохоор та бүхэн дата гар ордог бол энэ дүүднэр бол утаснаас орж хэрэггүй шүү. Вебсайтн дээрэ бичлэгээр одоо юугаар интернетээр холбогдож ороорой. За үбэгашунг. За энэ дээр бол яаж яануу? Ахаад нөгөө уюуны тэмдэглэгээ мэн. Авиазм тэмдэглэгээ мэн. Überraschung. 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 Энийг бол ишээр дуудах байх нэ, тийм үү? Überraschung. Überraschung. За эдгээр үгнүүдтэй ямар ямар үгнүүдтэй үүл үгтэй, adjective-тэй, нэр үгтэй тэг гэдэг маань тэмдэг нэр шүтээ тийм үү хэрэглэгдэж болдог гэж энэ дээр цааш энэ за үйл үгтэй болохоор эрлэбэн гэдэг маань бол одоо биер үзэх мэдрэх гэсэн үг тэгэхээр үбэгашун гэдэг маань өөрөө surprise буюу монгол хэлээр одоо гинтийн бэлэг гэсэн үг тийм үү за одоо энэ дээр adjective дээр ямар харагдаж байна харин бөөсэ үбэгашун тэгэхээр одоо муухай бөөсэ гэдэг нь хамгийн одоо хорон санаатай юм уу тийм За positive гэдэг нь бол хамгийн positive гэдэг нь эрэг тий бид нар бол мэдж байгаа. За ингэгээд ингэж adjective удаар за substantive дээр харъя бүгдээрээ. Überraschung, Ärger, Geschenk, Geschenk гэдэг нь бэлэг тийм үү. За ингэж явж болох нь байна. За SZ нь бол одоо салхилж байгаа мшиг с гэдэг одоо курц буюу богино хэмжээгээр дуудагддаг. Fuss Фусбал гэдэг нэрийг дуудагдсан. За тэгэхээр эдгээрүүд дээр бол та бүхэн маань бичлэгээ үзэж бичиж аваад за эсвэл бол ингээд үг цэжилж явах та эдгээр дүүднийг хэрэглээд дүүдэн дээрээ та бүхэн маань ажиллаад одоо дуудлагаа сайжруулах нэ. Хамгийн одоо миний зөвлөх зүйл бол дүүдэн дээр ажиллаад ирэх юм бол үгнүүдээ өөрсдөө бүгдээрээ та бүхэн маань орчуулад мэднэ. Хамгийн нэгдүгээр хоёрдугаар артиклийн мэднэ. Үүл үгүү тухайн үг адиктив үг гэдгийг мэднэ. Тэгээд зөвхөн яаж дуудагдаж яаг гэдгийг мэдчих юм бол сонсгол маань өөр ирэхгүй сайжраад ирдэг. Тийм учраас та бүхэн маань дүүдэн дээр ажиллаарэ. За би яагаад дүүдэн дээр ажил гэж хэлээд байгаа юм гэвэл эдгээр хэшгийн нийлэмжүүд нь энээс илүүгээр бос зөндөө олон хэшгийн нийлэмжүүд байдаг. Зарим үед дүнгийн одоо сурж байгаа хүмүүс маань дүүдэн дээр сурах юм бол эдгээр хэшгийн нийлэмжүүдийг бол маш сайн сурах боломжтой та бүхэн маань харж байна. Ингээд одоо авиа зүүн тэмдэглэгээтэй тий а мөн одоо тэр тухайн тий ялгалаар яаж хувирах уу гэдэг ихэр бүх одоо тайлбаруудыг жишээ өгүүлбэртэй тийм үү ингээд бүгднийг мэдэж авч болох нэ за тэгэхээр өнөөдрийн хичээл маань бол энэ авиа зүв байлаа та бүхэн маань асуух зүйл байвал бичлэгийн хадаар асуултаа тавьж надаас асуугаарай за Дахиад нэг хоёр жижигхэн информацийн маягаар жижигхэн мэдээлэл оруулахад за грамма хэл маань бол 3 хүсттэй 3 манай Монголд бол эр эм гэж хүсэд байдаг бол грамма хэл маань эр сармаг эм гэсэн 3 хүсттэй эр хүсийн үгнүүд маань бол дэ гэсэн артикл авна сармаг хүс нь бол дас гэсэн артикл авна
За им хүс нь бол тик сартик клоун. Энийг бол одоо нарийн хичээлүүдэд орохлох хэдүүлээ. Задгаагийн үзэд явна. За ингээд та бүхэндээ анхаарал тавсанд баярлалаа.